Алдарт их олон ор шагнал тухай Монгол Улсын хүчин хуулийн 33 дугаар зүйлийн 1 хэсгийн 7, Монгол Улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 15 дугаар зүйлийн 1 болон хүнд өрнөж өсгсөн эрхчлөлийг урамшуулах тухай хуулийн 3 4 дугаар зүйлийг тус тус үндэслэн зарлиг болгоно. Олон хүүхэд өрнөж өсгөн хүмүүжүүлсэн дараах нэр бүхий эрхчлөөнийг алдарт их олонхоор шагнан суугаа. Алдарт их нэгдүгээр олонхоор Нандинсүрэнгийн Отгонбаяр, Баянзүрх дүүргийн дөрөвдүгээр хорооны иргэн. Усманы Гүлсийн Баянзүрх дүүргийн 17 дугаар хорооны иргэн. Дүндүү Доржийн Оюунбат, Налаах дүүргийн дөрөвдүгээр хорооны иргэн. Урт насангийн Сайн цэцэг, Чингэлтэй дүүргийн 12 дугаар хорооны иргэн. Алдарт их 2 дугаар олонхоор Мөнхбаатарын Ариунаа, Баянзүрх дүүргийн 15 дугаар хорооны иргэн. Дашдондгийн Батцэцэг, Хан уул дүүргийн 16 дугаар хорооны иргэн. Пүрэв Доржийн Батчимэг, Сүхбаатар дүүргийн 10 дугаар хорооны иргэн. Соломонгийн Баярмаа, Хан уул дүүргийн 11 дугаар хорооны иргэн. Баттөмөрийн Болормаа, Хан уул дүүргийн 18 дугаар хорооны иргэн. Чимэдийн Болор Эрдэнэ, Баянгол дүүргийн 13 дугаар хорооны иргэн. Нанжингийн Минжин, Хан уул дүүргийн 17 дугаар хорооны иргэн. Нэргүн Өнгөн цэцэг, Сонгинохайрхан дүүргийн 24 дугаар хорооны иргэн. Нар малахын Мөнхнасан, Хан уул дүүргийн 14 дугаар хорооны иргэн. Лувсан Дашийн Нинжжанц, Хан уул дүүргийн 15 дугаар хорооны иргэн. Баярсайханы Оюунжаргал, Сүхбаатар дүүргийн 1 дугаар хорооны иргэн. Жанчвын Эрэнцэн хаан, Налаах дүүргийн 2 дугаар хорооны иргэн. Чимэд Иргэзэнгийн Сайн бэлэг, Баянгол дүүргийн 12 дугаар хорооны иргэн. Баатарын Солон, Сүхбаатар дүүргийн 5 дугаар хорооны иргэн. Чимбатын Солон, Налаах дүүргийн 2 дугаар хорооны иргэн. Энэвшийн Хонгорзул, Хан уул дүүргийн 11 дугаар хорооны иргэн. Хүрэлбаатарын Цолмон, Сонгинохайрхан дүүргийн 13 дугаар хорооны иргэн. Зарлиг болгосон Монгол Улсын ерөнхийлөгч Тахиагийн Элбэгдорж.